Уржигдараас уржигдар чинь 2 дахь өдөр. Өрхийн эмнэлэгтээ хандсан уу? Өрхийн эмнэлэгт хандаагүй маань. Хэддүгээр хороо? 19. Хаашаа юм бэ? Тэгээ шаран болсон байгаа юм. Тэгэхээр тэр чинь хүүхэд холилдоод, том хүн холилдоод, тэгээ эмнэлэгт хэвтэж байгаа эргэлтийн хүмүүс холилдоод тэр дотор ч ерөөсөө аймар. Тэгээ би энэ дээр Тэ хүндрэлтэй байгаа шүү дээ. Гол газар ирнэ гэдэг чинь цаг хугацаа зардал гарна тий. Тэгэхээр одоо тэнд өрхийн эмч дээр ер нь одоо хэд болоод гэсэн шүү. Хаанахын чичүүр. Эмнэлгийн чичүүр би таксидаа 8 цаг. Тэр очиж өрчиж байгаа шүү. А өчигдөр цаашаа буцаад очиод ирэх юм уу? Маргааш нь үгүй тий. Өнөөдөр бичсэн бол маргааш нь өгчих юм байна тий. Маргааш нь өгч. Наа чи тоног төхөөрөмж юм юм шиг. Тэгээ тоног төхөөрөмж сайжруулсан. Хоёр дахь бол бүрэн аппарат хяналт аппарат эдийн үзчихэж байгаа. Тийм. Аа тэгээд тэн дээр болохоор манайхан иммунологи үзчихэж байгаа. Тийм. Би бол тэгэхээр зүгээр яг хоо ингээд харахад яг хоо энэ газрыг би мэднэ л дээ. Энэ газар яг дүүрэг дээр хийчих боломжтой юмыг бүгд бас нэгдүгээр эмнэлэг дээр ирж байна. Ер нь бол тийм. Өчигдөр бол нэг ачаал бас арай тэнэг юм байна. Манайх бол.